жил эртүүтэр сүүлийн 5 жилд ороогүй их цаас орсны улмаас улсын хэмжээнд талтаргаа голгоо үсэж зарим замуудад чирчих боломжгүй болоод байгаа. Нийслэлтийн тухайд авцсан болоод явгууд чирчигчдийн зам хөлдөж эргэж орчиход хүндрэлтэй болоод байна. Гэмт цог судлын үндэсний төвийн хүлээ авахд өдөр тунджаар 15-аас 20 хүн зөвхөн халтарч унсны улмаас бэртэж гэмтэж байна. Энэ өнгөрсөн онтой харьцуулахад өссөн дүн гэж албаны хаонцлоо. Энэ оны 11 сарын 1-ээс 20-ны өдрүүдэд нийт тусламж авч байгаа хүмүүсийн 8.8% нь буюу энэ хугацаанд 341 хүн цас үсэн дээр алтарч унсны улмаас гэмтэж аралтай тусламж авсан байна. Энэ нь өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад 1.6% нэмэгдсэн байна. Насны хувьд үзэх юм бол ер нь сүүлийн 3 жилийн дунджаар харахад 29-оос 60 насны хүмүүс их арай илүү гэмтсэн байгаа статистик байгаа. Энэ нь болохоор энэ насны хүмүүс илүү их хөдөлгөөнд оролцдог толботой болов. Нийт бэртэж гэмтсэн иргэдийн хувьд насаар наавад үзвэл 25-аас 60 насныхан голдуу бэртдэг байна. Бэртсэн хүмүүсийн 60% нь зөөлөн идэнг гэмтэлтэй бол үлдсэн 40% нь ясны бэртэлтэй байдаг байна. Ясны бэртэл авсан тохиолдолд 14-аас 60 хоног хөдөлмөрийн чадвараа төр хугацаагаар алддаг байна. Тиймээс иргэд анхаарал бодлогоомжтой хөдөлгөөнд оролцохыг зөвлөж байна. Ялангуяа одоо энэ халтарч унж байгаа хүмүүсийн хувьд гэж үзэх юм бол ялангуяа энэ гарны шуу ясны хугарал унахтаа гараараа туулж ундаг мөн одоо насны байдлаар бол одоо хөшин настай хүйсний байдлаар эмгтэн хүмүүсүүд хөвчлэн хугарч гэдэж байна. Энэ нь болохоор ясны сэргэжилттэй холбоотой. Зам цас мөсөнд гоччихсантай холбоотойгоор одоо автобус нэмэгдэж байна. За ялангуяа одоо энэ гарцаар гарч байгаа уугын зорчигчд болон одоо зам тээр ашиглаж байгаа жолооч нар одоо тооцоолол алдсан толботойгоор зам тээр бас нэмэгдээд байна сүүлийн үед. А энэ одоо зам тээр замын одоо энэ цас мөсийг бас цэвэрлж арилгах одоо тал дээр бас арга хэмжээ авах зохистой болгож байна. Шарам мөртөс юм дий манай өгт 114 дуу сургуульд. Тэгэл өнөөдөр гинт өдөр 12 өнгөрчих тийж халтраад очичлаа гэх тэгээ сургуулаас ирсэн баг. Болон тэр хавар бол зам амын янзлал гэдэг тэгээд одоо яасан юм зам гадар өстэй амар халтраага ихтэй шүү дээ. Тэгээ одоо үзүүлэх гээд зогсож байна энд очирлаад мэд. Одоо яаж яаж явах юмсан гэхэд л харин тэ амар халтарч унчихад ерөөсөө уулын энэ гутал нуур гайгүй л гэдэг өнөө өглөө чи 7-10 гэл сургуулдугаа явдгийг нүглэ шарга мөртөөс тэгээ шарга мөртийн зам амж явах халтарга ихтэй байна уу. Өглөө 2 цагаар зам талбай хөлддөг тул машин битгий л эргэж явахд хүндрэлтэй байдаг. Ялангуяа авто замууд талтарга ихтэй байгаагаас автомашинд мөргүүлэх, автоэврийн ослууд их гарч байгааг албаныхан анхааруулж байна. Ойрын өдрүүдэд хүүтэн ирж ийн хэвэр байх тул эргэж замын хөдөлгөөнд оролцохдоо болгоомжтой анхааралтай байхыг зөвлөж байна. Нийслэл тоот болоод Улаанбаатар хотын хэмжээ нь бол их хэмжээ нь бол зас орсон. Тэгэхээр энэ засны улмаас болоо нийслэлийн гудамж зам талбай бол хөлдсөн байдалтай байгаа. Тэгэхээр яг энэ байдлаас үүдэл нийслэл хотын иргэд болоод тээврийн эрсдэлтэй хүн бүхэн одоо бас явхад бол маш хүндрэлтэй байна. Гэмт цагцоодын үндэсний төвд гэхэд өдөрт 17-аас 20 орчим хүн зөвхөн одоо энэ халтрага халтарж унснаас үүдэж одоо тус төвдөр бол очиж байна гэдэг бол тус төвийн эмч мэргэжлэнүүд бол хэлж байна. Тэгэхээр иргэд маань бас одоо энэ зам талбайг бол одоо яралтай цэвэрлэхгүй бол маш хэцүү байна. Явхад хүндрэлтэй байна гэдэг ийм их гомдлыг бол нийслэлийн хэмжээд бол хэлж байна. Мөн тээврийн хэрэгсэл жолоодж байгаа жолоочд маань одоо яг энэ халтрага гулгатай үед бол тээврийн эрсдэл явуулахад маш хэцүү байна. А дээрээс нь одоо үнээс үүдэж төвжрлэг хөөсж байгаа учраас тэг дугаар хязгаарлалтыг одоо тэг сонгоор нь бол явуулах иймэрхүү арга хэмжээг бол ойрын өдрүүдэд авах зүйтэй гэсэн иймэрхүү сандуудыг бол гаргаад байгаа юм аа.